үзэгчдээ Эмарт бүрэн барааны хайпермаркет дэлгүүрээс үзэгч та бүхэнд хүргэдэг хямдралын нэвтрүүлэг маань эхэлж байна. За энэ удаагийн гэр бүлийн баяр хямдрал 2018 оны 5-р сарын 10-ны өдрөөс 2018 оны 5-р сарын 23-ны өдрийг хүртэл үргэлжлүүлж болно. Одоо ари үзэгч та бүхэндээ Эмартын хүсэл зүйн хямдарсан бараа бүтээхүний мэдээллийг хүргэе. За эрхэм үзэгчдээ Эмарт Чингис салбарын 2-р дахурд гоо сайхны барааны засгийн хажууд байрладаг ивент хоол танхимд за Эмартын албан ёсны хэрэгтэйгээр оруулж ирдэг No Brand ийм маш олон төрлийн бараа бүтээгдэхүүн болон за яг солонгосын popcorn, chicken meg за мөн одоо No Brand-ийн 0-ын цаас ариун цэврийн цаас болон угаалгын нунтаг, шампунь ангижуулагч гэх мэт бараа бүтээгдэхүүн яг энэ ивент хоол танхим тулдаалагдж байгаа. Солонгос бараа бүтээгдэхүүнийг таашаадаг, хэрэглэж хэвсэн үзэгч та бүхэн Эмартын ивент хоол танхимыг зориорой. Эрхэм үзэгч та бүхэнд Эмартын 1-р дахь байрлах хүсэл зүйн хямдарсан бараа бүтээгдэхүүний мэдээллийг хүргэж байна. За энэ удаагийн гэр бүлийн баяр хямдралаар Инвезигийн 30 ширхэгтэй энэхүү өндөг маань 11,200 төгрөгөөс хямдраад 9,900 төгрөгөөр худалдаах боломжийг эрхэм үзэгч та бүхэндээ олгож байна. За Эмарт бүрэн барааны хайпермаркет дэлгүүрийн Чингис болон хороолт салбарын хүсэл зүйн маш олон төрлийн тарг йогурт худалдаалагддаг. За тэгвэл энэ удаагийн гэр бүлийн баяр хямдралаар Activia йогурт 1650 төгрөгөөс хямдраад 1470 төгрөгөөр худалдаах боломжийг үзэж та бүхэндээ олголоо. За эхэм үзэж та бүхэн Эмарт бүрэн барааны хайпермаркет дэлгүүрийн 1-р дахурд байрлах хүнсний фреш тасгийг зорж ирснээр 15 гаруй нэр төрлийн салатнаас сонгон худалдаах боломжтой. За салатны хувьд бол өөрийн хүссэн хэмжээгээр грам дулаад авч болох юм. За үнийн хувьд бол 100 грамаа 950 төгрөгөөс 1450 төгрөгийн хооронд худалдаалагдаж байна. Эрхэм үзэгч та бүхэн өөрийн хэрэгцээндээ тохиролцсон махтай, махгүй, ногоотой, жимстэй за маш олон төрлийн эдгээр салатнуудаас сонголтоо хийрээ. За эрхэм үзэгч та бүхэндээ би яг одоо хүсэл зүйн хямдарсан бараа бүтээгдэхүүний мэдээллийг үргэлжлүүлж хүргэж байгаа. Тэгвэл монголчууд бидэнд хэдийнэ танил болсон эдгээр амтлагчнуудыг та бүхэн хараа таньж байгаа. За тэгвэл энэ удаагийн хямдарлаар мах амтлагч Самжааны хувьд бол 2700 төгрөгөөр худалдаа авах боломжтойсан бол 30-аа амтлагчиг бол 3990 төгрөгөөр худалдаа авах боломжийг энэ удаагийн хямдрал үзэж та бүхэндээ олгож байна. За Эмарт зохион байгуулж байгаа гэр бүлийн баяр хямдралаар гэр бүлийн бүх гишүүдэд зориулагдсан 100 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүн хямдарсан байгаа. За тэгвэл энэ удаагийн хямдралаар та бүхний харж байгаачлан эдгээр 1 литрийн савлгаатай жуус 3240 төгрөгөөс хямдраад 2900 төгрөгөөр худалдаах боломжийг үзэж та бүхэнд олгож байгаа юм. За төрлийн хувьд бол алимтай, усан үзэмтэй, за интортой, тортой гэх мэтчлэн маш олон төрлийн сонголттой байгаа учраас үзэж та бүхэн өөрийн дуртай амтаар эдгээр жуусндээс сонголтоо хийрээ. Хүүхдээ эрхийг хамгаалах баярын өдөр болох гэж байгаа. Тэгэхээр эх орны бидний ирээдүйн үе хоч болсон бяцхан өрстэй та бүхэн бэлэг хаанаа сонгохоо мэдэхгүй байгаа бол Эмартын 1-р давхарт бэлгийн багцуд худалдаанд гарсан байна. За үнийн хувьд бол 5450 төгрөгөөс 19550 төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэн одоо магадгүй байгууллага хамт олноороо маш олон хэмжээгээр сонголтоо хийх гэж байгаа бол Эмартад одоо маш олон төрлийн бэлгийн сонголтууд байгаа гэдгийг та бүхэндээ дуулгая. Гэр бүлийн баяр хямдралын нэвтрүүлэгтээ хамтээс үзэгч та бүхэндээ баярлалаа. Хугацааг дахин сануулъя. 2018 оны 5-р сарын 10-ны өдрөөс 5-р сарын 23-ны өдрийг хүртэл үргэлжлүүлж байна. Ингээд үзэгч та бүхэндээ дараагийн хямдралын мэдээлэлээр эргүүлцлээ. Түр баяртай.